Сайн байцгаана уу? Намайг Ламжавын Гүн-Далай гэдэг. Би ард түмний хүч намын дарга. Хүмүүс намайг хүүхдийн мөнгийг санаачилсан, Монголын 1,3 сая мянган хүүхдэд хүүхдийн мөнгийг одоо өгүүлж чадсан ийм хүн гэдгээр нь бас мэднэ. За, мөн нийгмийн сүлжээнд буюу Facebook-ээр Монголын хамгийн олон дагагчтай хамгийн том одоо инфлюенсер, нөлөөлөгч гэдгээр нь ч бас мэддэг байх. За, би энэ удаа та бүхэндээ улс төрийн нэгэн ховыг одоо базахаар ингээд яриад байна. За, энэ сонгуульд оролцож байгаа та бүхний мэдэх гурав дахь хүчний намуудын ихэнх нь бараг бүгдээрээ Монгол ардын нам, түүний одоо манан бүлэглэлтэй ийм хамааралтай, тэдний гар хөл болсон, яваандаа тэдэнд уусах, эвсэх, нэгдэх тэдний харьяат намууд юм шүү гэдгийг би харин баталгаатай мэдэж байгаагаа та бүхэнд ингэж одоо бас хов болгож хэлье гэж бодлоо. За, ард түмний хүч нам бол харин өөрийн гэсэн бодолтой, онцлогтой энэ Монгол ардын нам манан бүлэглэлээс ангид ямар ч холбоо сүлбээгүй нам юм шүү гэдгийг би харин бас баталгаатай хэлж чадна.